Сайн байна уу? Гэртээ яг хуудсны маань яг хийж сурцгаая хэмээн гаргасан 12 дугаар сарын маань хөтөлбөр өнөөдөр 19 дахь хоног дээр явж байна. За өнөөдрийн маань хичээл болохоро сэтгэлийн түгшүүрийг арилгах йог гэсэн нэртэй байгаа. За сэтгэлийн түгшүүр гэдгээр бид нэр стресс гэд ерөөсөө нэг үгээр тодорхойлчдаг тийм ээ. За тэгэхээр өнөөдрийн маань хичээл болохоро ерөнхийдөө стрессийг арилгах, тэ стрессийг намжаах тим йог байх нь. За ингээ юуны төрөнд бүгдээрээ стресс, сэтгэлийн түгшүүр гэж чухам юу юм бэ гэдгийг нэг товчхон ярилцъя. За сэтгэлийн түгшүүр, стресс гэхээр та бүхэн шууд ерөөхдөө ингээл нэг бууж байгаа ах тий. Юу бодол санаа ингээл сэтгэл санаанд чинь ингээл бууж байгаа ах. За гэтэл хүмүүс стресстэй сэтгэл санаа нь ингээл түгшүүртэй яваад байгаа мөртлөөсөө тэрэн дээрээ нэг тийм арга хэмжээ зарим хүмүүс бол ер нь авч чаддгүй те. За ер нь дийлэн хүмүүс ер нь бол нэг тийм ямар нэг өвчнийг бол ангаахын тулд ингээд одоо им угаатч гэдэг юм уу, үнэлэгт очоо шинжилгээ өгөөч гэдэг юм уу, ингээд арга хэмжээ авч эхэлдэг. А гэтэл стрессийг яаж тайлах уу гэхээр бид нар ерөөхдөө гаргалгаа за нэг юмыг мартаад те кино үзэгч гэдэг юм уу, эсвэл одоо ууланд алхахч гэдэг юм уу, эсвэл одоо найз нөхдтэйгөө нийлж агаад ямар нэг тийм дар суугаад тий согтууруулах төрлийн юм хэрэглээд тэгээд одоо стрессээ тайлнач гэж бас ярьдаг тий. А гэтэл за согтууруулах төрлийн ундаа уух бол стрессийг тайлах тийм ч оновчтой арга бол биш. Энийг бол надтай надгүй та бүхэн баг мэдж байгаа бах тий. Ер нь бол яг тэр тухайн тэр бол ерөөсө цаг аргацаас нь л байдал гэж одоо дүгнэж байна. За хамгийн ер нь сайхан аргуудын нэг бол ууланд гарах те ер нь агаарт байгальд очих байдаг. Гэхдээ ер нь л альва тэр стрессээсээ зугатаад ямар нэг тэр үйлдэлээр тэр сэтгэл санааг одоо тэр тухайн нөхцөл байдал тайвшруулад өнгөрөх гэдэг бол бас л нэг тийм цаг аргацаас нь байдал руугаа л ороод идэг. А харин яг тэр одоо стрессийг бүр байхгүй болгох гэдэг дээр одоо ер нь бүр өндөр тунтаа одоо юм угаад бүр байхгүй болгоч гэдэг юм уу те, эсвэл ер нь тэрийг байхгүй болгоё л гэж та бодож явах юм бол яг тэр өөрийнхөө асуудал болоод байгаа зүйлтэй нүүр тулгал байдаг. Тэгэхээр та бүхэн яг тэр сэтгэлийн тань түгшээгээд байгаа, бухимдуулаад байгаа тэр асуудлыг одоо маш тийм юутайгаар зөргтэйгээр тэр асуудал руугаа одоо өнгийж хараарай, бодоорой, тэгээд шийдэл гаргалгааг нь хайгаарай. Магадгүй та өнөөдөр гаргалгаа гаргаж чадахгүй байгаа ч гэсэн хэрвээ та тэр асуудлыг олоод тогтоочих юм бол эх жил, нэг жилд ч юм уу, хоёр жилд ч юм уу, гурван жилд ч юм уу, тэг ямар ч хэлсэн магадгүй ганц сарын дотор ч юм уу, эсвэл та өнөөдөр бүр шийдчих боломжтой. Зарим асуудал бол маш тийм амархан, ертөсөл өөрөө жоохон тэрийг тунгаагаад бодчих юм бол тэр асуултын хариултыг олцохоор тиймэрхүү юм дээр хүн маш олон жилийн хугацаанд барыг насаараач магадгүй ингээд бухимдаа яваад исэн байж байдаг тийм байдаг. А гэтэл тэрийг анзаараад эхлэх юм бол ямар олон төрлийн сайхан гаргалгаа байгаа вэ гэдгийг та өөрөө анзаарч эхэлнэ. За ингээд өнөөдрийн маань хичээл болохоор ерөөсөө хүн болгоё хийж болно. Тэгээд ер нь суугаагаараа хийчихнэ. Босож ян зүр болох танд одоо йогийн матрас ч гэдэг юм уу те, ямар нэг тийм ид зүйлс бол хэрэг байхгүй. Та зүгээр сайхан хичээлээ сонсож суугаад тавьшираад тэгээд хүн би нөгөө өмнөх хичээлүүд дээр ярьжсэн те, тэр хүнийг ингээд бүрхээд өгдөг тэр сэтгэл санаа болоод би махад ичин тэр таагүй байдлыг ингээд намжаагаад алга болгочихор таны тэр ухамсар сэргээд тэр нөгөө мэрэгэн ухаан төрөөд тэгээд тэр асуудлыг шийдэх тэр уулын гаргалгаа боломж танд өөрт чинь байж идэг. За тэгэхээр өнөөдрийн маань хичээл болохоор ердөөл яг таныг тайвшруулад таны тэр ухамсарыг сэргээх тэр тал дээр ажиллаж байгаа. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг эхэлцгээе. Хичээлдээ тавтамаар л. За хичээлээ эхлэхээс өмнө та бүхэн маань сайхан хевсэн дээрээ ч юм уу те, эсвэл хатуу ортой бол хатуу орон дээрээ гараа суусан ч болно. Ямар ч байсан нэг тийм өөрт өвтэйхэн таатай суух судал байр байршлаа олоод тэгээд тавшираад суцгаая.
Тэгээд өөр тэмдэгтэйхнэр завлаад суучээ. За, завлд суугаад гарынхаа алхыг алгын дээш нь харуулад тэгээд өвдөг дээрээ авчирч тавиад аажмах нүдийг анжаагаад тэгээд өөрөө өөрийгөө ажиглаад үзье. Аажмаар өөрийнхөө амьсгалыг ажиглаад үзээрэй. За, тэгээд ердийн гүнзгий амьсгал аваад гарах. Дахиад нэг гүнзгий амьсгал аваад гарах. Дахиад 3 удаа гүнзгий амьсгал аваад гаргана. За, үргэлжлүүлээд та өөрийнхөө амьсгалын хэмнэлээрээ амьсгалаарай. Аажмах өөрийнхөө суудлыг ажиглая. За, суудлыг ажиглахдаа нүдэн амьсан хിവэрээ та хөдлөх шаардлага байхгүй. Зүгээр л өөрөө өөрийгөө мэдрээд үзье дотроосоо. Таны суудлын яс буюу хонгон дээр чинь байдаг хоёр яс газарт яг сайхан зэрэг хүрч чадчих юм уу те. Магадгүй аль нэг тал руу чилээд байна уу? Тэрийг анзаараарай. За, тэгээ аль болох яг тэр суудлын ястан дээр жинг тэнцүү хуваарлж суугаад тэгээ хүл гартаа нэвтээхэн байна уу ажиглаарай. А, магадгүй хүл гартаа нэг л тийм таагүй байх юм бол сайхан хөлөө янзлаад таата болгоо суугаарай. За, өмнөх хичээл дээр яригдчихсэн тий, хэрвээ завьд суухад нуруу бүхтгийгөөд гэдэг бол үзгэн дороо жаахан өндөрлчгөр блок ч юм уу тий, йогийн блок эсвэл давхарлсан сайхан адиал ч юм уу тавиад тэгээ сууж болно гэж ярьжсэн. За, тэгвэл та яг тэр сайхан эвтэйгийн судлаа олоо суугаарай. За, тэгээд нуруугаа ажиглая. Бидний нуруу хүзүү буруу байрлалд орох буюу итэрхийх, бүхтийх, хотоох зэрэг үйлдэлүүд төр удаад ирэхээр бидний бие махбодыг маш таагүй байдалд оруулдаг. За, ингээд удаан байдлаар нуруу эвгүй яваад ирэхээр бодол сэтгэх хүртэл удаашраад аливаа зүйлд хариу үйлдэл үзүүлэхдээ их тийм болох болчтой. Тийм болохоор нурууг анзаараад, нуруугаараа гоё өндөр цэг суугаад, магадгүй та мөрөөрөө бүхтгийгөө, цээжрээ бүхтгийгөө дэвэл айл болох цэх болох код үзье. Тэгээ таны магадгүй эрүү урагшаага унжаад ах юм бол эрүүгээ хоол руугаа чүд татаад үзье. Бүр татахгүй тий, чүд жоохон. За, тэгээ сайхан толгой оройгоор ургаад энэ чинээ тайвшраа. Аажмах орчныхоо чимээг сонсоод үзье. Утсаар компьютераар гарч байгаа чимээ, өрөөнд дотор болж байгаа чимээ, өрөөнөөс гадуур гадаа болж байгаа чимээ, айл болох тэр хамгийн хол болж байгаа зүйлийг та сонсох гээд үзээрэй. Магадгүй бүр цахилгаан станцын тэр уурын чимээ ч юм уу тий. Та бодоод үз, хаана хамгийн хол чимээ байгаа бол гэд. За, буцаад бүгдээрээ амьсгал дээр ярь. Дахиад нэг гүнзгий амьсгал аваад гарах. За, таажмхан
баруун гараа бүгдээрээ хевлийн орчим авчраа тавь гэдсэн дээрээ. За тэгээд одоо амьсгал авахта яг энэ хевлий тань ингээд бөмбөгөөд гарыг чинь түлхэж байгаа тэр мэтрэмжээр амьсгал аваад үзье. За яг ингэж амьсгал авахд хэр их одоо удаан гүнзгий таны амьсгал орж ин түүнийг ажиглаарай. Магадгүй бараг л амьсгал орохгүй те, та яг ингээд амьсгал авахд таны хөвлий ингэж тэлж өгөхгүй санагдаад байх юм бол таны амьсгал ерөнхийдөө айгүй тийм гүйхэн ордог гэсэн үг. Та уушигныхаа багтаамжийг бүрэн дүүрэн одоо ашиглахаарч гэт юм уу одоо амьсгалдгүй байх нь байна. За ер нь бол сэтгэл бачимдаж түшиг тэр гол зүйлийг бидний амьсгал хийж идэг. Хэрвээ та анзаарсан бол хүн уурлах, бухимдах, айх, түгших үедээ амьсгал маш тийм хурдан хурдан болдог. Зүрх хурдан цохилохын хэрээр бидний амьсгал маш ингэж давчтаж тэр цээжний дээхэн талд өнгөцхөн явагтаад байдаг тийм. Яг ингэж өнгөцхөн явагдсан үед болохоор хүний тархи толгой ажиллахаа больдог. Хүн ерөнхийдөө нэг тийм манам бодон дотор паникт ордог гэж ярьдаг тийм. Яг тийм байдал үүсдэг. За тэгэхээр та хамгийн түрүүнд дараа дараагийн удаад бүр тийм хурцаар таны сэтгэлийн түгшүүр ингэж илэрч явах үедээ аль болох амьсгалыг анзаараад саяных шиг хөвлий рүүгээ амьсгалах гад үзэж агараа. За дахиад нэг хөвлий рүүгээ амьсгалаад үзье. Хөвлийн амьсгал бол ерөөсөө хүнийг тайвшруулах амьсгалын номер нэгт ордог. Хамгийн хялбархан амьсгал. Эртний хүмүүс одоо амьдралынхаа чанарыг сайжруулах гэж тий, тэр өөрийнхөө сэтгэл санаа, өөрийгөө удирдах гэж амьсгал дээр их олон төрлийн техник гаргасан байдаг. За тэрний хамгийн одоо амархан ч гэдэг юм уу те техник болохоор хөвлийгээр амьсгалах гэдэг. Жирэмсэн ээжүүд бол дандаа хөвлийгээр амьсгалдаг. Хөвлий рүүгээ амьсгалах тусам таны тэр нөгөө умаа маш сайхан тайвширдаг. Хүүхд рүү хүчил төрөгчийн хэмжээ илүү сайхан ордог гэх мэтчлэн хөвлий рүү амьсгалахад хүн аягүй сайхан тайвширч өгдөг. Ердийн хүн ч ялгаагүй. За одоо жоохон гарыг буцаагаад матрас өвдгөн дээрээ тавилаа. Тэгээд дахиад өөрийгөө ажиглаад үзээрэй, нүдээ нээхгүйгээр нуруу тань буцаагаад бүтээсэн байна уу эсвэл цих чигээрээ байна уу ажиглаад үзээрэй. За одоо өөрийнхөө амьсгалыг зүгээр л сайхан өөрийнхөө амьсгалаад тайвшир. За одоо зөөлхөн хоёр гарыг хавсарч агаад тэгээд гараа алгаараа алгаа хооронд нь сайхан үрээдэг. Бүүр сайхан халууд өгтлнэ. Мөрөө сайхан суллаараа манайхаа. Мөрийг сулж агаад тэгээд гарыг алгыг халууд өгтлнэ. Үрж агаад үрээрээ хөөе үрээрээ. За жоохон хоёр гараа нүдэн дээрээ авчирье. Нүдэн дээрээ дарахгүйгээр шүргэлцэгтүүдийг алгыг авчирч тавиад тэгээ нүдийг сайхан амраагаад үг. Тэгээ сайхан ердийн гүнзгий амьсгал аваад гаргая. Аа жимхэн гарыг буулгаад нүдийг нээж үгье. За хүн ер нь ингээд сэтгэл бачимдсан төгссөн үед ингээд сайхан та тайвшираад тий нэг юм эвтээ суудлыг олоод амьсгалыг ажиглаад орчин тойрныг ажиглаад ирэхээр
өөрөө ишгүй та сайхан тайвшираад тэгээд таны сэтгэл санааг бол тогтдөг байгаа. Сэтгэлийн түгшүүрийг арилгах одоо хамгийн ихний алхам бол сэтгэлийг тогтоох байдаг. За одоо бүгдээрээ сэтгэл сайхан, санаа сайхан тогтцсон. Одоо жоохон бие хаага хөдөлгөөд үгүй те. За хоёр гараа одоо өвдгөн дээрээ тавьчих. Тэгээд амсгал аваад нуруу үзүүрээ сайхан цих. Амсгал гарахтаа хоошоогоо толгоогоо гдийлгэ. Амсгал аваад толгоогоо өндөглөө. Гаргаад урагшаа. За одоо урагшаага болохтой аль болох ирүүг хоолоорогоо нөгөө толгооныхоо оройгоор ингэж урагжгаад тэгээ ирүүг хоолоорогоо олгоод тэг яг тэр хүзүүний арыг сайхан сунгаад урагшаа болгодук. Бүх биеэрээ явахгүй те. Яг зөвхөн хүзүү хөдлөж байгаа. Амсгал аваад энэ чинь гаргая. Айж явахын буцлаа. Дээшээгээ өндөгөөд амсгал гарахтаа баруун тийшээгээ. Яг энэ хажууд ирж байгаа сунгалтыг мэдрээд яг энэ хажуугаа сайхан сунгаад үг. Гаргаа зүүн тийшээ. Амсгалаа ажиглаарай. Амсгал сайхан чөлөөтэй. Бүр зарим хүмүүс яг ингэ хийж явах хүртэл амсгалаа төгччихдэг. Төвлөртөө тайвшираад амсгал аваад буцаад ирлээ. За одоо ингэн хүзүүг урагшаага тонгоолгоод, толгойг урагшаага тонгоолгож аваад амсгал аваад баруун тишээгээ тойрог зурыг бүгдээрээ. Амсгал гаргаад урагшаага зүүн урагшаага. Дахиад нэг тойрог явъя. Амсгал аваад баруун хоошоогоо гаргаад урагшаага. Дахиад амсгал аваад хоошоогоо гаргаад урагшаага. Одоо эсрэг тал руугаа, зүүн тал руу амсгал аваад зүүн хоошоогоо гаргаад урагшаага, баруун урагшаа. Амсгал аваад зүүн хоошоогоо гаргаад баруун урагшаага. Сүүлчийн төрөг амсгал аваад зүүн хоошоогоо гаргаад баруун урагшаа. За яг ингээд урталтаа ирэнгүүт нь амьсгал аваад өндийлөө. За одоо бүгдээрээ сайхан мөрийг суллая тий. За хүмүүс ер нь та ер нь ингээд ажиглаараа хүүхдүүдээ ч гэсэн ажиглаараа уралж ах үү тий. Ингээд уралдаг тий. Ерөөсөө өөр ихгүй тэр энэ далыг өргөж болчих ингээд шууд чангараал ингээд ирдэг. Уурлахтай хүртэл хүн ингээд хүнийг дээрлэхтэй хүртэл чүмүү явах гэдэг байна гэж ингээд ирдэг тий. Яг тэгэхээр дандаа энэ мөр дандаа өрөвдчихэйдэг. Одоо тэгвэл мөрийг сайхан суллаад үгүй. Амьсгал аваад мөрийг дээшээ хангалттай дээшээ бүрийг мөрж их хоёрыг нийлүүлэх гэж байгаа юм шиг. За одоо хоош нь тойруулаад далыг бүр ингээд хавчаад тэгээд доошоо. Одоо бүр мөрийг чинь салгах гэж байгаа юм шиг бүр ингээд доошлуулж. Тэгээд амьсгал аваад урагшаага дээш нь гаргаад хоош нь доош. За та бүхэн маш гоё яг өөртөө ингээд тааруулаад гоё хийгээрээ. За би хажуудлаас харуулъя. А барай та бүхэн сонсож байгаа л энэ бол тийм ярихтай хөдөлгөөн юм биш учраас гоё өөрийгөө мэдрээд хийчихэл болно. Яг тэр нэг энэ мөрөөр гоё ингээд тойрог зурж байгаа юм шиг маш гоё идэвхтэй хийж байна. Айл болох амьсгалтайгаа адилхан. Амьсгал авахдаа урагшин дээш нь гаргаад хоош нь доош нь. Дахиад амьсгал аваад урагшин дээш нь гаргаад хоош нь доош нь гих мэдчихлээ. За одоо бүгд эсрэг тал руу хөдөлгөе тийм ээ. Амьсгал аваад хойноосоо урагшин гаргаад урагшаага доошоо. Дахиад хоошоо дээшээ гаргаад урагшаага хоошоо. Айл болох амьсгалтайгаа хамт амьсгал аваад дээшээ ирлээ хавчаараа дээшээ татаараа гаргаад урагшин доош. Бүр суллаад өг суллаад өг суллаад дахиад сүлжүүд амьсгал аваад хойноос дээшээ гаргаад урагшин доош. За сайхан суллаа. Мөр гоё. Халж эхэлж байгаа тийм ээ. За одоо мөрөө халаацсан. Одоо сайхан нуруугаа гоё. Юу сэрэ гэдэг. За нурууг би хажуу талаас
За зарим нь барагч өөртөө хийцэн ч болно. Амьсгалаараа. Амьсгал авахдаа цээжийг сайхан дийлгээд хөв хотолт үсэн тэ нуруунд тэгээд дээшийг арч үгүй. Бүр энэ яг энэ уртлыг чинь бүр ингээд цээжнээс ингээд ирүүр бүр сунжаага мэдрэгдээд маш гоё урагшаага сайхан чилээгээ гаргаад хоошоо бүр хоошоо харах гэж байгаа юм шиг харцыг бүр хоошлуулад үгүй. Амьсгалаа даагаар энэ ч нэ. За амьсгалаа дөшөө хоошоо гидээлээ. Амьсгал гаргаад одоо бүхтийгөөд өвдөгнөөсөө барьж агаад бүхтийгөөд бүр хүүснийхаа нүхрөө харж байгаа юм шиг бүхтийгөөд. Толгоо бүр унга доош нь дар. Амьсгал авлаа. Хоошоо харж үг. Гаргаад бүхтийгөөд тэгээд хүүснийхаа нүхрөө. Одоо хөвлийгээ татчихсан татчих манайхаа. Бүү сайн татчихсан татчих тэгээд бүхтийгөөд. Амьсгал авлаа. Хоошоо харж үг. Гаргаад бүхтийгөөд хүүсний нүхрөө. Амьсгал аваад өөп хотоогоод бүр хангалттай хотоож өөр таны тэр юу хаана вэ? Эцсийн цэг хаана вэ? Тэр хүртэл нь хотоогоод тэгээд ээшээг орлоо. Гаргаад бүхтийгөөд хүүсний хангалттай хаалц. За амьсгал аваад буцаа сайхан эхнийхээ байрлалд ирэн те нуруу хүзүү сайхан цих. За одоо энэ чэнэс бүгдээрээ баруун гарыг хажуудаа тавьжгаад за одоо нэг хөл маань зарим хүмүүсийнхээ ядарч идэг те. Тхиим бол сайхан хөлөө сольчих болно. Зарим хүмүүс амар гүргэр байдаг. Багш солиороо гэж хэлээгүй байхтал хэлээгүй хилэн хилтэл нь ингээл гүрийгэл бүр ингээл батар болол байгаад идэг. Хэрвээ та яг тэр хүний нэг байх юм бол одоо хөлөө сольчих. Тэгээд баруун гарыг матрасныхаа газар тавиад амьсгал авахтаа зүүн гарыг дээш нүргэе. За одоо яг нөгөө суудлын яс байгаа тий өвцгөн доор ингээд тулж байгаа хоёр яс. Тэр ясаа хөндөрүүлэхгүйгээр зүүн гараа хангалттай дээш нүргөөд үг. Өөр хунгаад амьсгал гарахтаа хажуудлынхаа гарыг баг зэрэг явуулаад тэгээд хажууд тийш. Яг энэ хажуудлынхаа болчингуудыг гой сэрэж өг. Хүн ингээд ийм хажуу тишээгээ хазаасан иймэрхүү хөдөлгөөн хийхэр хүний тэр нөгөө одоо хаврын хүртэл гой ингээд тэлж өгн тэ. Тэнгүүт дагаад уушиг муушиг хүртэл гой ингээд тэлж өгдөг. Уушиг одоо дотор эргэтэн дээр хүртэл ингээд гой массаж болоод тэ. Таны болчингуудыг сайхан сэрэж өгч байгаа. За одоо энэ чинь аль болох мөрийг доошлуулангаа мөрийг тэ доошлуулангаа гараараа сунж өг. Тэгээ хажууд тиш. Аажмхан өндөлөө эсрэг тал руугаа гараа тавьжгаад амьсгал аваад баруун гарыг туултлан дээш нь өргөөдөг. Өргөөрөө гаргаад хажууд тиш. Нөгөө мөрийг юусаа авчихгүй те энэ ч зарим хүмүүс одоо ингэцэн л үеж идэг. Гар мар чинь ингээд хөрц толгоон болгонд хөрцөн ингэцэн тохоо мохоч ингээд нугларцсан ингэцэн авч идэг. Хэрвээ тийм байх юм бол тохоог тэгшлээд гарыг сунга. Тэгээд амьсгал аваад цээжийг сайхан дилэг мөрийг доошлуулж үг. Тэгж яагаад гараараа суна. Яг дээрээс нэг юм авах гэж байгаа юм шиг гараараа тийшээ сунаад үг. Тэгээ амьсгал гарахтай хажууд тийшээ. Тэгэхээр гар маань толгоороо хөрөхгүй байх нь тий. Гарны тохой гой ингээд тэгшгэн хിവэрэ тгээ сунж өхнө. Амьсгалаад үг отоо сайхан. Айж амхан буцлаа. Эсрэг талдаа дахиад нэг удаа зүүн гарыг газар тавьжгаад баруун гарыг дээш нүргэлөө гаргаа тажиут тийшээ. Хэрвээ зарим хүмүүсийнх тохоо нь хүрхгүй байх юм бол зүгээр санаа зовтолгүй тохоогоо чүд нь уулчаад ингээд хийсэн ч болно. Өөрийгөө гой сонсороо, өөрийгөө ерөөсө шахаж өөрийгөө тэгж хүчлэхгүй албадахгүй. За ажимхан буцлаа. Зүүн гарыг батраас нь газар тавьжгаад баруун гараа дээш нүргөөд сунгаад үг. Яг энэ мөрийг ингээд доошлуулж агаад тгий гараараа сунаарай. Амьсгал гаргаад хажууд тишээ. Хайл болох тохоог тэгшлээд гараараа сайхан гарын үзүүрлээ сунаад үг. За ажимхан буулгаад
тайвши. Хоёр гарыг сайхан алган дээр наруулаад бүгдгэн дээрээ тавь. За тэгээ нүдэн амж болно, эсвэл нэг цэгийг ширтчих. Тэгж байгаа сайхан тайвши. Өөрийнхөө биеийг ажиглая. Ердийн гүнзгий амьсгал аваад гарах. За одоо аажмхан бүгдээрээ хөлөө жийгээ суй. Хөлийг жийж суугаад хоёр гарынхаа алгыг хойноо тавьчих тийм ингээд түшээд. За одоо ингэж түсчихээд өвдгөө гоё тэгшлээд өлмийгөө жийгээд өөрлөгөө этилгээд өлмийгөө жийгээд за яг ингээд гоё булчингуудаа хөдөлнийхөө булчингуудыг ажиглаад үз. Тултлан жий, жийхтэй тултлан жий. Этилхтэй тултлан өөрлөгөө этилгэж өгнө хөдөлнийхөө уулыг. Тэгээ дахиад жийгээд этилгээ. За одоо энэ чэнэс амьсгал авахта аль болох цээжиг урагш нь болгож өгнө. Цээжиг урагш нь дийлгэж өгнө. Тэгээд толгоёо хоош нь суллаа. За энэ чээ зарим хүмүүс мөрөө авчичдаг тийм мөр бүр ингээд хавчигдаад байдаг. Хэрвээ тэг юм бол аль болох мөрийг хоош нь цээжиг ингэж дийлгэж өгнө. Харагдаж байгаа бох тийм. Тэгээд хөлөөрөө сайхан итвэтэй жигээд тэгээ хоошоо толгоёо буул. Энд чинь амьсгалаарай. Амьсгал авахтай айл болох цээж дээш нь. Яг энэ цээжнэс чинь ингээ утас ууж байгаа нэг дээш нь татаад байгаа юм шиг гоё амьсгалж өгнө. За дахиад нэг хоёр удаа амьсгалч. Толгоёо хоошин сулгаяад тэгээ амьсгал аваа цээжиг дээш. За аажимхан толгоо өндөлөглөө. За одоо ингээ хоёр гарынхаа алгыг ингэж тавиад одоо үг зүргөө харуулж тавина гэсэн үг тий. Тэгээ гой тохоогоо тэгшилж агаад амьсгал аваад үг зүгөө дэж нүргэлөө. Хөп. Тэгээ хоошоо харж үгэй. Амьсгалаад аваарай. Амьсгал гаргаад аажимхан буулаа. Бүр суухгүй шүү. Дахиад 5 удаа бүгдээр амьсгал аваад тийшээгээ. Гаргаад үг зүгөө бүрэн тавихгүй чүд хүргээд шүргээд тэгээд амьсгал аваад дахиад өндөлөө. Хоошоо харж үгэй. Гаргаад 3 дахь удаага тийм ээ үгзээ шүргэлээ. Дахиад үгзээ өргөөд хоошоо харлаа. Сүүлч удаа манайхаа үгзэг тавилаа. Буцаагаад өргөлөө. Хөп. За хөвлийгээ татчихгаад үгзгөө өшөөд тийш нүргөө хоошоо хараад үг. За тавьш. Аажмхан гарыг шилднээсээ барьж агаад тийм өвдгөө тэгшилж байгаа. Тэгээд амьсгал аваа нуруу зүгрээ сунаж үгүй. Бүр болмоор ах юм бол хөлийн хоолноос барьж агаад тэгээ урагшаа. Хэрвээ таны хөл гар хүрхгүй байх юм бол өвдгийг чүд нь уулж агаад тэгээд шилднээсээ барьж агаад урагшаа. За ер нь бүгдээрээ өвдгөө нь уулж агаад тэгээд духа өвдгөн дээр өргөч. Тэгээ хөлийн хоолноос барьж агаад энчинээ сайхан амьсгал дуух өвдгөн дээр ирсэн байгаа. Нурууг сайхан суллаад тайвшрий. Хэрвээ болмоор байвал үсгийг баг зэрэг явуулаад. За, зөөлхөн. Буцлаа. Буцаад бүгдээрээ өөр твтэхнэр завлж суусан байрал дээр ирээ. За. Сайхан завлж суугаад гой өөрт хамгийн эвтэхнэр сууж агаад нуруу зүгрээ сайхан цэг сууж үгэн тийм ээ. Ингээд ерөнхийдөө нөгөө хүн ингээд бухимдаад ирэхээр хамгийн түрүүнд хөмсгийг зангиддаг тийм. Тэгэхэд бидний хөмсг энэ дуу хавцаа маш их тийм булчингийн зангирал явагдчихэд учраас одоо эдрийгээ бүгдээрээ суллана. За яаж суллах вэ гэхээр хоёр эрхийн хуруунд гой массаж хийгээд өгнө. Хоёр эрхийн хуруг энэ чамархан дээр авчираад тэгээд 7 хуруугаа ингээд ойртуулчихна. За тэгээд дух 7 хуруугаа духан дээрээ авчирч агаад за гар бол нэг иймэрхүү байдалтай тий. 4 хуруугийн ингээд дотгошно.
Тэгээд эхий хурууга чамархан дээр тавьж агаад одоо маш гоё хоёр долоовар хурууга хооронд нийлүүлээд яг хүмсгний тэр дунд ингээ нийлүүлээ тавьчихын тухан дээрээ. Тэгээд дарж агаад хоошно. Дахиад яг тэр одоо яг энэ хоёр чинь юун дээр ирж байгаа те духныхаа дунд ирж байгаа те тэгээ хоёр гар чинь хоёр эрхийн урвуч чинь чамархан дээр ирж байгаа тэгээ хоош нь татаад хоёр гар чинь нийллээ дахиад яг энийг хийн хөөп зарим хүмүүсийнх бүр ингээд арьс нь бүр ингээд чимхэгдэж байгаа бүр ингээд чимхэгдэж байгаа бүр ингээд чимхэтлэн төгөл ингээд явуулаад Магадгүй таны толгоо ингээ хөнгөн зэргийн өвддөг бол энэ дасгалыг энэ массажийг хийхэд толгооны өвчин хүртэл арилдаг. Яа ингээ хоошно. За одоо энэ долоовар хурууга яг энэ доотлихоо нөгөө энэ толгооны нөгөө яс арга ясны юу байгаа штэ. Яг энэ доотлын яс байгаа штэ хацарны яс те. Яг хацарныхаа ясан дээр авчираад нөгөө гар чинь чамархан дээр ивэр байгаа тий. Тэгээд хойдоо хоо татна. Эрхийн хурлага. За яг энэ. За яг энэ массажийг бүгдээрээ нэг 5 5 удаа хийч. Хоош нь. Өөп. 1. Одоо доотлихоо. Дахиад бүр ингээд нүүр чинь бүр улаан. Улаат л сайхан ингээд хөвтөх. За дөрөв дэх удаагаа би хийж гээ. Та бүхэн маань бас яг гоё яарахгүйгээр аяархан ингэ хийгээд үзээрэй. Хөмсг. Тэгээд хацарны яс. За тэгээ хоёр яг энэ хурууныхаа энэ уртлын хэсгүүд хэсгүүдээр энэ дээрээ дарж байгаа дээш ингээд дуусгая. За одоо нэх гоё те юу ингээд нүдний чинь орчмын болчингууд гой тайвширсан танд мэдрэмж төрж байгаа гэж бодож байна. Сайхан тэрийг ажиглаад тайвширээ. За одоо аажимхан нүдийг аниад гарыг буцаагаад өвдгөн дээрээ авчирч тавиад алхын дэш нь харуулад тэгээд өндөр цих сайхан суугаад тайвширээ. Амьсгалыг ажиглаад за тэгээ та бүхэн 3 удаа ердийн гүнзгий амьсгал аваад гаргаарай. Айл болох гүнзгий амьсгал аваад гаргая. Үтэй гой хөнхөн зөөлх ханьсан байгаа тийм ээ. Сүүлч амьсгал аваад гаргая. Үржилжлүүлээд өөрийнхөө химнлэр амьсгалаарай. За тэгээ хамгийн түрүүнд өөрөөсөө би юу н яагаад бухимдаад идэм бэ гэдгийг асуугаарай. Таныг бухимдуулж байгаа зүйл юу байна вэ гэдгээ өөрөө олоорой. Магадгүй зарим хүмүүс ялангуяа манай Улаанбаатарт хүмүүс маш их цагаасаа хоцортгоосоо болж их шаналдаг тийм ээ. Хэрвээ танд яг тэр асуудал байгаа бол та аливаа зүйлээс хоцроод тэр таны хоцорсон мэдрэмж таны өөртөө итгэх итгэл тэр өөртөө сэтгэл хангалуун байх тэр байдлыг бохоогоод байгаа юм болов тэрийгэ бодоорой. За эсвэл ямар нэг харилцааны тал дээр те хүнтэй харилцах тал дээр орчин тойрныхоо хайртай дотны хүмүүстэйгээ ажлын хамт олонтойгоо харьцах харьцаан дээр асуудал үүсэт байна уу? За эсвэл өөр юу ээж болох уу те? Та өөрөөсөө асуугаарай. Намайг юу ингэж байнга бухимдуулаад
түгшүүртэй байдалд оруулаад тавгүй байдлыг мэдрүүлээд байна вэ гэдээ асуугаад үзээрэй. За, хэрвээ та ямарваа нэг зүйлийг бодож байгаа бол үүнийг хэрхэн шийдэх вэ гэж өөрөөсөө асуугаарай. Надад ямар шийдэл байна? Би үүнийг шийдэж чадах уугүй юу? Угтаа бол хүн болгонд өөрийнхөө асуудлыг шийдвэрлэх тэр арга ухаан ямагт дотор нуугдчих байдаг. Хэрвээ та яг өөрөө өөртөө бууж өгөөд үнэхээр болохгүй байгаа юм байвал тэр болохгүй чигээр нь авч яваад авах биш. Тэрийг яг одоо өнөөдрөө таслан зогсоогоод тэгээд арай өөр хувилбараар, зөв хувилбараар нь цааш нь дадуулах танд боломж байгаа. Та тэр зүйлийг эрэлхийлээрэй. За, тэгээд аливаа зүйл дээр хариу үйлдэл үзүүлэхдээ сэтгэлийн хөдөлгөөнөөр битгий хандж агараа. Магадгүй танд маш их сайхан урам зориг төрөөд бүхний хийчмээр санагдчих байгаа бол яг тэр үедээ бити шийдвэр гаргаж байгаарэ. Аль эсвэл үнэхээр их сэтгэлээр унаад юу ч болохгүй байгаа юм шиг санагдаад яг тэр үедээ бас бити шийдвэр гаргаж байгаарэ. Яг энэ сэтгэлийн савлгааны үеүүдэд та аль болох тайвшираад өнөөдрийн хичээл шиг те тогтод суугаад амьсгалаад өөрийгөө анзаараад үзэх юм бол танаас илүү бодтой, илүү ухамсартай, уран аргатай тэр зүйлүүд таны дотроос ундрах болно. За, ингээд өнөөдрийнхөө хичээлийг үгээр өндөрлж байна. Та бүхэн минь дотоод нэг тунгаагаад ямарваа нэг шийдэл хүрээсэй гэж би хүсэж байна. За, ингээд өнөөдрийнхөө хичээлд итгэвтэй оролцсон та бүгдтэй баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Намасте.